За, энэхүү тоглолт эхэлж байна үзэгчид ээ. Монголынхан террор талаас Аврора Gaming-ийнхэн CT хамгаалтан дээр орж ирж байгаа юм байна. За, доод хонгил руу гурван тоглогч яваад голын дээрээ хоёр үлдсэн. Эндээс Зантарасын ер нь жоохон агрессив тоглолт орж ирэх гээд байх шиг харагдаад байна да. А-гийн хамгаалтан дээр гурван оруулсан, Б-гийн нэг голоо нэг авсан. За, доод хонгилыг ер нь нэлээн нялхуур эзлээд явж байгаа. За, энэ тоглолтын саунд нэлээд чавс. Яа, 910 P 250 гарч ирэнгүүтээ шууд Зантарасыг унагааж байгаа. Гол эзлээд эндээс Б-гийн тоглолт оруулах боломжтой. Викадия ганцаараа smoke-тэй Б-гийн хамгаалтан дээр. За, яг л Б рүүгээ явчвал их гоё тоглолт болох гээд байна да. Викадия. За, нарийн зайн дээр дуалисаар байх гээд байгаа гэсэн. Одоо хонглын тоглолт орж ирэх хэрэгтэй байгаа энэ. Викадия унасан. Б-гийн сайт хоосон. 4-9-3 тоглолтон дээр ер нь хэцүү дээ гэсэн чинь long руугаа бөөнөрөө татаад явсан. Бараг юм чи armor utility-гээ аваад үлдээ гэдэг шийд гаргах юм болоо. Йота гэхдээ нэгийг унагаачихаж байгаа. За, 3-9-3 болсон. Энд одоо шууд явъя гэдэг call орж ирж магадгүй. Байсан, байсан, байсан. За, ингээд үзэгчид ээ Монголынхан тайзныхаа тоглолтын эхний раундыг өөрсдөн дээр авч байгаа юм байна. Dust 2. Монголз гэдэг баг руу нэгийн тоо явлаа. За, exit frag-ын дээр Major унсан. 910 P 250 аймар буурч байна да. Үү, энд сая Катя бараг оноод ах шиг л харагдлаа. Гэхдээ сум наагуул зөрүүд ир гэсэн эмзийн ёо энэ баригдчихлаа. Гүүс нэг тоглогч City 2 Кад яа Техно ямар аймар бууч Vox-ыг унасан. За, энэ чинээс тэр гүүсийн тоглогч нар тоглож жоох эвгүй зүйл хийж магадгүй гэсэн аюулгүй юм байна. Техно ямар тач унагаасан байгаад байгаа. Үгүй, энэ Кад яг ямар их damage үзүүлж байна. City-гээ харах хүн Синзу timing нь яаж таарах юм бол доо, их гоё таарах гэдэг шиг байна гэсэн short-оос унагаах боломжтой. Блицийн kill сүүлийн тоглогч Сантарес 1-9-3. Сантаресын Hero AK хүн гарахтай. Long-ийн эзэлгээ. За, нөгөө ганц байсан AK нь унцдаа smoke-нөөс гэхдээ буцаагаад AK-гаа аваад явчихж байгаа юм байна. Хүү, тэр Жотагийн хөдөлгөөн ямар эвгүй орж ирээд байна. Гэхдээ араа харж байгаа тоглогч гарч ирэх боломжтой Эмзиний унагаасан араа харцсан байсан Техно Балтны тоглолт оруулж ирсэн. За, ингээд маш гоё раунд. Б-гийн тоглолт Vox-ыг энэ чи Оптой ганцаараа авч байгаа. За, голд хоёр тоглогч нь Б-гийн хамгаалтан дээр бараг 3 хүн байна гэд хэлэхэд гуравдугааргүй байна даа гэсэн Vox-ийн kill. Яа, за голоор орж ирсэн тоглогч унасан. Б-гийн хамгаалтад олуулаа байгаад байна. Энэ чи Викад 912-ыг унагаасан гэсэн Vox-ийн kill гүйцээж байгаа юм байна. Яг л Б дээр зөв газараа 3 хүн хамгаалсан байсан тоглолт. Smoke-оор ингээд орчдсон байна. Яа, ямар аймар зоригтой байна Викадия. За, тэндээс одоо map-а хуваана. За, яг энэ орж ирж байгаа smoke тэгээ таглаад. За, шууд гарч ирсэн Блицинг Сантарасыг унагаасан. Энэ ч Мажер ямар аймар гүйгээд байна. Шууд бариад авч байгаа юм байна. Дахиад нэг тоглогч 910 офтой буудалдаа алдсан. 910. Доод хонглоос хоёр орж ирж байгаа. За, Мажер энэ чинь нэлээд их мэдээлэл өгч байгаа гэсэн. Юу. Яа. Голуугаа тэр чигээрээ гаръя гэж байгаа юм болоо. Энэ тоглогчийн OP-г нь унагаах хэрэгтэй дээ. Урагшаага дайрсан. Дигэлтэй тоглогч гарч ирж байгаа. Гол нь хамгаалтан дээр давхар. За, руу орох юм байна short-оор. Woxic хүндээ толгой дээр нь flash хийгээд гисэн Xantares энэчнээс чөлөөтэй бийгэх байхаа. Xantares хасан. А тал руугаа дөрөв эхэлж яах юм. Wicadia Short-оос зоригтой ороод ирсэн. За, энэ long руу бүр ингэж орж байдаг гэдэг энэ Аврорагийнхан ямар хөдөлгөөнтэй байна. Бүр нэлээд агрессив тоглолтыг үзүүлж байна. За, Б рүүгээ орох юм байна. Жота, Викадия энэ Техногийн өөрийнх нь байдаг тоглодог байршилтаа гэсэн унагаасан. За, энэ Викадия унасан байхаа. Хүй, нэгийг унагаачихаж байна. Нэг сумтай, open нэг сумтай, нэг сумаараа онцсон чи гол орж ижсэн тоглож баригдчихлаа. Сэнзүү газараа 1-3, 1-4. И цаанаас нь гараад ирсэн. За, нэг тагийн хамгаалтан дээр дахиад хоёр тоглогч байгаа даа. Жота. Гар буутай тоглогч нар энэ ч удаан тарих дуустаа нэг хүн удаан байгаад байдаг гэсэн. Орж чаддаггүй. Зулгаад болсон. За, урагшлуулахгүй нэ. 28 секунд явлаа. Цаг давчуу болсон. За, эндээс 5 тоглогч шортоор орж ирэхэндээ Зантарес урдаа тулцсан байгаад байгаа. Ганцаараа нэлээд зоригтой тулсан байна. Оп гарч ирлээ гэсэн шууд унсан. За, execute араас нь орж ирж байгаа. Зантаресын спрей Блицийг бариад авсан. Өөрөө амьдрах юм уу гэсэн. За, ургаас нь Викадиагийн зур байлдаад идэг. Гүүсийн тоглогчийг мэддэггүй. Техно 4К ганцаараа үлдсэн. 6 секунд үлдсэн. Унж байгаа юм байна. Техно Б-гийн тоглогчийг нь бариад авчлаа. Викадиа унсан. Оп баригдчихлаа сая. Яа, за, энэ хувь хүний яг ийм сэргээсэн тоглолтууд орж ирэх юм бол гоё шүү гэсэн. Үү, Техногийн ганц хүн унгаагаад Б-гийн сая руу ороод хоёр дахь нь унгаасан. Энэ тоглолт Аврораг самарж гин. Техно зоригтой тоглоод байна. Яа, энэ удаа байсангүй Сити талаас хоёр хүний голдол орчлоо доо. Яг л урд нь хүлээцэн байна да. За, энэ тоглогч дайрж байгаад уначих юм бол их л гоё байна да гэсэн унсан. Б-гийн тоглогч дайраад унсан. Голын rotate-ийг нь 910 инч хаацсан байж байгаа. Зантараас унахад ойрхон унсан. 3 9 2. 910. Яа яа. За, Мажер гэхдээ цаашаагаа сайт руугаа явцсан гэж бодох юм болов уу гэсэн. 910 цочингуудаа буудсаас цээж барьж байгаа шиг байна. Тулаад ирсэн хүн дээр no scope хийгээ хийчлээ. Сэргэл. За, дахиад City-гийн smoke явуулсан. Тэр чигээр оръё гэж байгаа юм байна. Хоёр flash дээр B-гийн хамгаалтны тоглогч хаалга цонхноос гарч ирж байх гэдэг. За, тэр City-гийн утаа задалж байгаа тийч хүн байдаад ах юм. Ии, Викадиа Техног оруулсангүй. Энэ хүн буудалдаа алдсан бол их гоё болох байсан. 25 секундын хугацаа цаг давч болсон. Би рүүгээ явахаас өөр арга байхгүй. За, ганцаараа үлджээ. 1-3 B-гийн сайтын 2 хүнийг дунгаа хэрэгтэй гэсэн байсангүй. Жотагийн хамгаалалт сайн байлаа. Сантарес P2 150 байсан. За, гол шууд дайрсан 911 тоглогчийн унаангуудаа хойшоо татчиж байгаа юм байна. Ямар гоё тоглолт вэ? Гүүс рүү нэг хүн орсон машинаас нэг тоглогч. За, шууд ситигээ утангууд тэр чигээр үсрээд орсон. Жота байлдаж идэг гэсэн. Үү, 910 Блиц. Сүүлийн тоглогч инфо ирсэн энэ Викад яг унагаа хүн хэн байхгүй 42 HP-тэй. Гарбууны раунд Монголц дээр ирэх нь бараг ойлгомжтой болсон болоод 14 HP-тэй унсаа. За, гоё. Аврорагийн зүгээс ганцхан дийгэлтэй 4 Glock. Унсаа. За, нэг хүнийхээ ганц дийгэл дээр л ээлжлээд байлдах юм шиг байна да. Сэнзүү дахиад байсан. За, энэ дийглийг барьж авсан хүн ч унах л хувь заяатай юм байна. Хүүе, толгойд гарч ирээд идэв. Жота мэддэггүй өөрийгөө. Мажер. Ой, тархитаж байна. За, Сэнзүү энэ чи харин quad kill оруулж ирж байна. Гоё доо болно. За, гэхдээ сүүлийн тэр Астанагийн тэмцээн дээр чинь Аврорагийнхаа манай Миражыг буулгаж авсан шүү дээ. Long гүйсэн амьдарчлаа. За, flash маш гоё аварлаа да сая. Лонгийн contest дээр дахиад гурван хүн орж ирэх гээд байгаа гэсэн. За, энэ болгоомжтой байхгүй бол Аврора чи өөдөөс нь бүр нэлээд хүчтэй л үзээд байна шүү. Нийт байвал их гоё байна да уулна. Сантарес MZ-ний унгаасан Викадиа энэ чи 9-оор өөй long дээр очиж байгаа. Гурван тоглогч Жота удаан тоглогч унгаач чинь. За, Сэнзүү энэ чи сонсож байгаа. Шууд унгаасан. 3 9 2 авч байгаа юм байна. Мажер Сэнзүг сонсоод байгаа. Ваа. Сэнзүгэн гээл Мажерыг унгаасан. Бууг нь харин ингэж унгаах боломжтой доо. Өө, boost гаргачихсан байж байна. За, 910 унгаасан ч гэсэн зөрүүлээд Vox-ийн скаутанд хоёр дахь оногдсон. Жотагийн байршил лонгийн хаалгаараа гарсны дараа харагдана. Энэ хүн бол одоо энэ завсраар ерөөсөө харагдахгүй байгаад байгаа гэсэн. За, алгачиж байна. Харсан. За, ууланч ганц хүн байгаад байдаг. Энэ нарийн зайн дээр байдаг хэцүү байна да. MZ-ний Сэнзүг нь гачиж байгаа юм байна. Жотагийн 3 kill. Би цонгид дайрсан. За, эндээс одоо сайтанд байж байгаа хоёр тоглогч бас урагшаага дайраад ороод ирэх хэвээр. Аа яа яа, тэр нээд орохгүй юу гэсэн байсангүй. Блиц Сантарстай байдна гэсэн нэгийг унгаасан зөрөөд 3-2 боллоо. За, нээд гоё орно, хоёр тоглогчийн хөлөнд орно. Үү, чи буудалдаа алдчихлаа. Хоёр оп өөдөөсөө тулна. Байсангүй, Woxic бэлэн байсан. За, сүүлийн тоглогч B-гийн сайтан дотор орсон бомбыг нь бариад авчлаа штэ Эмзиньо. Бомбон дээр нь сууцсан. 2 AK. Яа яана MZ MP9-тай. Тулж байгаачуд байлдаг гэсэн 17 сумтай. За унагасан 10 сумтай. Юу зөө за амар раунд авч эхлэв дөө. Бэгийн тоглолт орлоо. Бэгийн тоглолт орлоо. Молотов хоосон газар задарсан. Синзү. Үу Синзү энэчнээс цайрцан байж байгаад ямар ч нэг ургаасан байж байгаа. Техног шалгаагүй. Техногийн kill 910 kill. Мажер Vox-ыг хоёр талаа үлдлээ. За байзаарай. Мажер ганцаараа унсан 9 10 болж байна, болж байна, болж байна. 110 амжилттай. За манай опод ажиллаа гэж хэлсэндээ. За яг түрүүний тоглолт дахиад явчих гээд байгаа шиг харагдаад байна да. Синзү амжилттай smoke-оор даваад харсан. За дахиад буцсан гэсэн. Викадыг бариад авлаа. Мажер Vox-ыг 4-2. Бэгийн сайтан дээр хоёр хүний хамгаалалт ороод ирсэн. Техно. За Техно ажлаа хийх гэсэн байсан. Хүүе! Байцаарай. 2-2 болгочлоо. Монголын зүгээс Blitz Molly-тэй юм байна да. Blitz Molotov аа. Хүү Мажер юу хийж байна чи? Харцсан да сая харцаа, харцсан, харцсан MZ-ийн явд Бэгийн сайтаар буцаагаад эзэлсэн. 10 10 болов шаталж байгаа урагшаагаа smoke тэр чигээр гүйгээд явсан. Синзү ямар тааш нэг юунаас ойртон байна уу гэсэн байсангүй. За энэ эвгүүдээ. Араас нь гарч ирж байгаа Tech 9 унгаачлаа Blitz smoke-оор даваад гараад ирсэн. Тархидуулсан ус. 3-2. За энд execute явлаа. Хонглын доор байж байгаа араа манад үлдсэн тоглогч Wicadia. Бэгээс дайрж байгаа хүмүүст унахад ойрхон байна да. За short гүйгээд орсон. Тэр голын тоглогч дээр тармаар байна да гэсэн Wicadia Техног бариад авчиж байгаа. За түрүүдэд хоёр дахь тоглогч дайрсан байсан. Манайхнаас 2 kill. Бомб short руугаа plant хийсэн. За flash-н дээр ramp-ын тоглогч урагшаа гаргасан. Blitz нэг унгаас хоёр дахь нь ойрхон байдаг гэсэн. Blitz. Янзын гоё нэг шугаманд оруулсан. Аврорагийнхан. За Аврора энэ чинь мөнгөө тулгаад байлсан. Тач бас нэг off гараад ирсэн байж байгаа. Long-ийн control тэр чигээр гүйжсэн. Энэ цав цагаан хүн штэ гэсэн унгаасаа. Энзиньо хоёр байна уу? Байсангүй. Зантарес trade-ийг нь хийчихэж байгаа юм байна. Flash байгаа юу? Flash-н дээр гаргачихвал болно. Оффууд нь rifle-д унчиж байна. Зантарес off бариад авцсан. 3 9 3. За, Техно. Үхлийн цохилтыг хийх цаг ирсэн дээ. Техно. Унгаас хоёр дахь мэн гэсэн байсангүй. За бомбтой тоглогч сая short дээр харагдаж байгаа. Сантарас гэж мэдэхгүй юм байна. Би 6 ч штэ. Унгаасаа сүүлийн тоглогч 2-1 хэлж байх ёстой. За short-оор аль хэдийн урагшлах гэсэн. За хамт тоглоё гэж байгаа юм байна. Буугаа солилцоо хоёр rifle. Викадия. За хөлийн чимээ гаргаа шууд урагшаага ороод ирсэн. Викадия. Яа унсаа. За ингээд 12 гэдэг тоо Монголз дээр орж ирж байгаа юм байна үзэгчид ээ. Дээрээс нь нэмэх нь мөнгөгүй болж явах ёстой. Аврора. Монголзын хөгжмийн дэмжигч нар бол хамаагүй илүү байх шиг байна. Long явсан. Ой, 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 энэ ямар тач нэг юм унагаасан шүү. За тэжээс оф шууд буцаад сэтэрэгээ татцсан. Техносын зүү хоёрын Б-гийн хамгаалалт бол маш гоё болоод байгаа. Нэг нь опор пиклээл нөгөөх нь rifle-даал. Техно яг түрүүний байршил дээрээ дахиад орсон. Гараад ирсэн унгаасан. Хоёр дахь буудал 1 минутын хугацаа шууд байршлыг мэдж байгаа. Free Fire-ыг гараад ирсэн байгаад байдаг. Сайт эзэлчихэж байгаа юм байна. Синзү. Хүүе, Синзү. Боломжтой байхгүй бол бас ямар шийдэмгий орж. Үу, no scope smoke-н дундуур. Яа! Байцаарай. Хаалганы smoke нефть буудаа тэр хонглоос орж ирэх гэжсэн машины тоглогчийг унгаачиж байгаа юм биш сая. 3 2. Vox 4 HP-тэй. За Woxic Woxic timing дууллаа. Woxic timing дууллаа. Ээ онсаа 13 11-ээр дуусаж байгаа юм байна үзэгчид ээ. Цонхноос гараад ирсэн тоглогч Сэнзүү унгаасан. За ингээд Аврорагийн Pix Dust 2 дээр Монголзынхан ялтыг байгуулж эхний map-ыг авлаа. Best of 3 цуврал 1-0 Монголзын талд.